За за за. Ингээ камера тавьчих. За. Oh my god. За амар хичээдээ. Одоо учраас. За өнөөдрийн бичлэгээр нь бол нэг влог маягийн заяа. Гэхдээ влог биш. Тэгээд би орно бол хотын ер нь л ингээ 5 8 орё гэж бодож байгаа заяа. Нэмон болон жижиг дэлгүүрүүдээр яваад өөрхөн нэртэй колаг олно. Тэгээ та нар мэдж байгаах Coca-Cola-гийнхаа үнэтэй нэртэй кола гаргасан байгаа. Тийм учраас би өөрийнхөө алтка ч юм уу, очко ч юм уу тийм нэрээ олох болно. Гэтэ та нар намайг Оппогоос намайг амар копи хийсэн гэж ярьж магадгүй. Би бол Оппоос копи дагоо. Тэгээд гарч ирэхин шууд бодсоог. Тийм хийж даа гэд. За за. Тэгээд let's go. За за явцгаая. Гадаа амар халуун байна. Гадаа өнөөдөр 37 хүрнэ мөрнө гэжсэн. Тэгээ яг одоо 32 байгаа. Амар халуун. Үхлээ. За би өнөөдөр яаж өдрөд хаа чирсэт. Замаараа тий. Замаараа юу орё? Өнөрөө талбай ороод заяа. Талбай ороод талбай дээр 3-3 тэмцээн болж байгаа учраас очие заяа. Тэгээд би ийм хөл үнжээс тэгээ гарсан буруудваа яа. За за. Бай. Өнөр ийш орцгоо. Золог маркет. Let's go. Ага талтка алга. Guys, тэнд Эг байна. Оппогийн нэр bro. What the fuck. Guys, баг номин л байгаа х та. Жижиг дэлгүүрүүд дээр баг байхгүй халтка гэх. Энэ алтка, алтка очко гэд энэ хоёр очичоо. Очко гэдэг нь бол ховор хат. Гэж. Ка гэдэг нь бол илбэг. Харин очко гэдэг нь бол амар ховор байх заа юу. Яа тэгвэл алтан очго нэр чинь манай Монголд бол 27хан хүн байдаг хгүй юу? Тэрнийх нь нэг нь би байхгүй. За одоо хараг 30 болсон байхаа заяа. За 30 эдээ. Тэгээд алтка гэд алтан гэдэг нэрээр ихсэн хүмүүс зөндөө байдаг болохоор би орнол алткагийг тэ алткаг л зөрий. А сая Японы Оппогийн Эг-ийн нэр нээсэн шүү дээ guys. Тэгээд А-гийг ивэл би шууд авлаа заяа. За за бай. Яас Монголын номингууд их сайн мэдэхгүй байна. Тэгэхээр хамгийн ойр номингуудаар л одоо орё заяа. За эхний номин бол Баян зүрхийн номин заяа. Алхаж чинь би очоогүй. Одоо би автобус цоон. За за. Good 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 good. Goodbye. Oh my god. Байхгүй байна. За дараагийн ийм март ийм март гэнэ. Дараагийн номин let's go. Би ундаа авал хүүтэн давна тэгэхгүй бол гатаа амар халуун байна. Тэгээд сая Баян зүрхээ номин орсон чи байхгүй байна. Дараагийн номин руугаа явж байна. Тэгээд сая Жоко дээр автобуснаас буудлаасаа буугаад одоо 104 замын хажууд байдаг номин руу орох гээд тий алхаад алхаад явж байна. Тэгээд олдохгүй бол болоо хөлөл хөлөл. Тэгээд Жоко номин орчоод өөр хааны дүүлээ. Өөр 120-ын тэнд нэг номин байдаг. Тийш орвол орно. Гэтэ тийш орохгүй. Шууд их дэлгүүр явъя гэж бодож байна. За за. Явцгаая. Очиод уулзцгаая заяа. Та нарт л нэг секунд. Өдрөө лайк subscribe дараарай. Би амар төмсөр шиг харагдаж байна. Feeling hot байна тхүү. Яа. Бараг Африк жоо таам хийшээ. Амар халуун. Би яг яг одоо үхлээ. Би яг үхлээ. Яг үхлээ баяртай. Bro. What bro? Why not? Oh my god. Failed. Guys, колоны хэсгийг олсон чи колоны дээр нэртэй байхгүй ийм нэг. Friends, friends гэж ийм л. Ийм л. Өөр байхгүй. Хардсан өөр байхгүй. Oh my god. Fuck. Яра зүүн би ёо. Guys, бүтлгүүтэл Израиль. За дараагийн номер руугаа явцгаая. Бүтлгүүтэл Израиль. Яа, би нэг газар орж ирээ. Холооны талбай. Израиль. Миний Би зүгээр тийм зүгтэй. Энэ явсан. Одоо let's go. Oh. Яа гэж юм. Яа яа. Нэртэй кола вэ түндэ хэний ч нэр байхгүй. Фрэнс гэж байна. Тэгээд дараагийнхаа нэмэн руугаа явцгаая заяа. Тэгээд let's go. Өөр зам чи ямар нэм гэдэг лээ. Сайн мэдэхгүй. Оо, энэ хараг миний хамгийн fail хичлэх байхад заяа. Амар fail чи заяа. Явж төв хэсгээр зам хатсан юм шүү дээ. Тэгсэн чинь би багшийн дээд дээр наа бидрэг чи манай хамт олон гэх юм шүү дээ. Автобусанд байсан бүх хүмүүсийг буулгасан. Тэгээд би одоо алхахаар шийдлээ. Алхахаас өөр арга байхгүй. Тэгснэ явж гадаа амар халуун маань сив орж малгайг нь орохгүй бол. За за. Тэгээд одоо би юу л юм бэ? Юу хажууд байна? Төв талбай хажууд байна. Тэгэхээр төв талбай руу одоо алхахаас өөр арга байхгүй. Тэгэхээр төв талбай дээр очиод уулзчих. Сая бүр хажуугаар баахан хүмүүс яваад байна. Амар итгэхгүй болоод аа. За. За за. Гадаа амар халуун. Монгол ийм халуун байдаг юм. За за. Аа тэгээд нэг 8 дээр бүр fail, 2 8 дээр fail дсэн. Одоо 3 дахь 8 яах юм аа? Одоо би ямар 8 орох вэ гэхээр юун 8 орно? Аа, их дэлгүүр 8 ороод байхгүй тэгэл бичлэг дуусна. За. За за очиод уулзъя guys. Bye. Гадуур бичлэг ихээр болол юу нөрөө тийшээ тий. Өө ингээд орой тийшээ нар буугаад гайгүй ингээд гоё болно штэ. Аа хүү жоохон сэрүүхэн болж эхэлнэ штэ. Тэгэхээр гарч ирэхгүй бол гадаа чи амар халуун байна. Яа бүр өглөө. Би арга талбайн хажууд ирчлээ. Аа тэр нэг сив ороо малгай нь орох юм. Тэгээд 3-3-ын тэмцээн үзээд. Жоох үзээд. Монголын өнөөдөр тоглох юм бол би бас сайн ингээд өнөө хойд сагсан мөнгөөс амар хоол хагаад байгаа. Сагсан мөнгө ингээд заар мэдээлэл уншихаа байцсан. NBA л өөр амар үзээд байгаа л. За за бай. Өөр нэр алах уу? Би сая 8 ороод олсонгүй. Тэгээ ТМК гэдэг Тэмүүжин буюу манай Тэмзигийнх нь нэг авч юу. Өөр арга байхгүй. Байхгүй. За за тэгээд ТМК-гийн энийг л оллоо. Өөр дотны юм байхгүй. Миний ч нэр алга. Тэгээ сая би нэмээ орж байгаа. Зүр бичлэгээ оруулаг байна. Бичээг байна. Мартсан байна. Sorry. Одоо би бичиж байна. ТМК-га аваад явж байна да. Явж байна. Яа миний нэр олдохгүй мэн. Явж явж Алтка-гийн нэрч байхгүй. Тэгээд би яг дэлгүүрийн нэмээ орсон байхгүй. Тэгээ байхгүй. Одоо ингээд төв зам хаац тэгээ би сквадрын талбар руу буцаад буцаж байна. Сквадрын талбар дээр одоо 3-3-ын тэмцээнүүд яваад байна. Орж үзнэ. За за энэ удаагийн бичлэг энэ үрээ дууслаа. Тэгээд одоо алт миний энэ ТМК гэдэг энэ байна. Тэмзээ үзчихвэл лайк тэмзээ. За за. Оо. Тэгээд маргааш шинэ бичлэг орох байх. Тэгээд ийм кола авч ууж үзлээ. Ер нь колоны амт нь хэвээрэл байна. Наа нэг би банк кола уудгүй хаяа нэг тэ сардаа нэг 2 удаа ингээ уухад бол гоё. Тэгээд ер нь бол яг хийшээ шийдчихэж байгаа юм л. ТМК Тэмзэгийн нэртэй ТМК гэдэг кола уулаа. Тэгээд маргааш дахин бичлэг орох болно. Влог орно. Тэгээд би өөр жоохон спортын талаараа подкаст энэ тэр хайлайт подкаст эпизод 2 хөлбөмбөгийн талаар ерөөсөө подкастууд хийхгүй байгаа. Ягаад учир нь гэхээр ингээд одоохондоо сакс завсарлцсан байгаа NBA-ийн талаар ярьж болно. Тэгээд тэрнийхээ талаар бол би ганцаараа ярина. Bench player дээр хийж байгаа. За за. Баярлалаа. Like and subscribe хийх мартаж дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye. Унтцгаая. За за bye. За энэ Coca-Cola-ны ямар ч спонсор юу биш шүү заяа. Зүгээр л за bye.